Сайн байна уу? Би нөгөө зарын дагуу явж байгаа. Ямар гоё том гартай юм бэ та чи. Баярлалаа. За байж энэ насны зураас бас амь насны зураас нэлээд урт юм биш үү? Миний зураас жаахан тасалдaltaй. Тэгтээ зүгээр. Энийг бол засаж болно. Гайгүй хөө. Гайгүй хаа тий. Юмаа захиалсан. Би энэ юмаа захиалчих тий зөөгчөн дээр. Миний өгч. Одоо чамайг нэг юм асуучих уу? Ямар жилтэй билээ? Хэн би юу? Би чинь бар жилтэй шүү дээ. Бар жилтэй. Бар жил гэдэг чинь энэ жил ёстой эвгүй байгаа юм байна да. Цас маслаа хийлгэсэн юм уу? Заслаа би хийлгэж байна. Хийлгэхгүй бол болохгүй юм байна да. Суудал өнцөгдсөн байна. Огторгуй дээр сууж байгаа юм байна. За онгоцоор бол нисэлтгүй юм байна штэ. За. За нэг юм ярих. Энэ номтой явчихсан. За. Захиалгаа өгье зөгчөө. Энэ хараа. Энэ бүх бунтнууд чинь энэ жил чамайг хайртайгаа уулзна гэдгийг хэлж байгаа байхгүй юу? Ямар аймар. Чиний амьдралд хоёр ширхэг эмэгтэй хүн байна. Хоёр хүн. Хоёр эмэгтэй? Аа. Ямар учиртай юм бол? Энэ бол таны ээж. Энэ ээж. Аа. Харин энэ энэнээс хол байх хэрэгтэй. Йоо ямар аймар гэнэ. Гоё юм хөзрийн бас элэв гэнэ нөгөө юу мэддэг юм бэ те. За. Яг гоо энэ зөөгч яатсан юм болоо? Чи бид хоёр одоо оюун санаагаараа нэгдэхийн тулд чи энийг барьж явах хэрэгтэй байхгүй. Тэгээ одоо миний хийж байгаа юм руу анхаарлаа төвлөрүүлээд маш сайн сонсон шүү заяа. Энэ бөмбөлгөөр би чиний өнгөрснийг харах болно. Энэ рүү? За. Санаагаа төвлөрүүл. Маш их ус харж байна. Цалгилсан их ус, цалгилсан их ус дунд улаан мах харагдаад явчлаа. Энэ юу улаан мах байж болох вэ? Махан дунд бас юу хүнсний ногоо ороод ирэв? Өчигдөр чи ямар хоол идсэн юм? Ногоо туш бол. Тэр чи харагдаад байгаа юм биш. Айл шүү дээ. Энэ юу эргэлдээд байна? Нэг юм эргэлдээд ах энэ юу эргэлдээд байна? Мэдэхгүй шүү дээ. Юу эргээд байгаа юм бол? Их энийг би гээс нэг 0 орчоод ирэх үү? Дуугаа доош хараад сууж чи би энэ чиний эргэлдээд байгаа юм чи олох гээд байна. За. Дээш. Их дээд хаттын хэрглэж байсан эргэлддэг захирах юм болов уу? Эсвэл Элбэрэлд ээж минь хэрглэж байсан эрээн алаг ирэх юм болов уу? Харин юу юм бол ихчээ? Би чамаас асуугаагүй байна. Чимийг би бурхан тэнгэрээс асууж байна. Цаа бурал үстэй. Ижий минь юм болов уу? Цалин цагаан мөнгө юу? Чи би юу юм нөгөө эргэлж исэн юм а би өөрөө бодчих уу? Би тэгвэл та аймар хэцүү харагд. Юу юм болоо? Аа би ингэсэн. Өчигдөр орой би нөгөө нэг гэртээ байж байхдаа нөгөө дата авсан юм. Утсандаа дата аваад тэгсэн чинь тэр надаа ийм хүрд эргүүлэх эрх өгсөн. Би хүрд эргүүлсэн юм байна. Хүрд эргүүлсэн. Unitel-ийн 1.5 гигагаас дээш дата пакэж авах юм бол хүрд эргүүлэх эрх өгч билээ. Тэгээ би 3 удаа дата аваад гурвууланд нь юм очсон. Аа. Тэр чинь гурвуулаа онжуртай юм уу? Тийм би гурван дээр нь юм очсон. Тэр чинь бүгд нь онжуртай юм билээ. Аа. Тэр чинь биш шүү дээ. Тийм байх, тийм байх. Би тэрийг эргүүлсэн юм. Хүрд спин эргүүлсэн юм Unitel-ийн. Тэгээд хэлчихгүй. Өө буцаад ирсэн үг нэ. Гаш. Чи надад ёстой айгүй таалагдчих юм аа. Зөөгчөө. Захиалгаа өгч. Үшээ. Чи тэр спинийхаа талаар надад дахиад тайлбарлаад өгөөч. Тэгээ би чамд дахиад зөндөө ярьж өгнө. За. Аа тэгэхдээ энэ жоохон эвгүй юм байна да. Гэш. Гэш. Би одоо энэ бөмбөлгөөр чиний өнгөрсөн амьдралыг сонсно. Одоо шууд доош харуулсан шүү дээ. За яах вэ? Тийм юм болов. Эсвэл тэгсэн юм болов. Анхаарлаа төвлөрүүл. За. Чи өчигдөр ямар хоол идсэн? Би ногоотой шүү. За ярьшгаа шиг өнгөрснөөр нь авчия. Йоо байж би хэрчлээ. Яг тийш. Тэс нэг 0 орчоод ирэхгүй энийг авч. Дугаас суу. За Доош харчих. Зүгээр наадах барь доош хараа сууж. Дээшээ. Чи юу бодож байгаа юм бэ? Энэ bloopers-ийг оруулчих уу гэж. Яа. Yeah, TV Top in the house. Subscribe дарахаа мартаазай..